их л сонирм арга болчихж байгаа юм л да. Улн улсын их хурл итгэмсэн төлөөлөгчөд томилж яагаад ийм хуйлууд гарсан үндслээ тайлбарлаж маргаж мэдэх ёстой шүү дээ. Яг үндсүүлийн цэсийн гишүүдийн ярьдаг Ром Германы буюу тэгж ярих юм бол бүр Австрийг Германы үндсүүлийн шүүхийн зарчим нь ардчлалыг хүндэтгэх гээд нэгэнт ард түмнээс сонгогдсон парламент төлөөлөгч парламент хууль тогтоож байгаа учраас тэдний төлөөлгүйгээр цэцээ одоо манай харуул цэц үндсүүлийн шүүх маргааныг шийдвэрлэхгүй гэсэн бүр залт байд юм бэл. А манад харамсалтай юм биш. Яг иргэний шүүх шиг. Энэ өөрөө хууль тогтоох эрх мэдэл хин тадгалагдж байгаа ард түмний төлөөлөгч таана байгаа энэ төр тухай ерөөс яриа байхгүй. Зүгээр л иргэний шүүх шиг хариуцч ирээгүй шууд тэгэн шийдчихсэн тийм тогтолцоо тогтцсон нэг. Хоёрт нь яг энэ маргаан дээр хууль хүчин төгөлдөр болоогүй байхад улсын их хурлын ажил дуусаагүй эцсийн найруулга сонсоогүй байхад үндсүүлийн цэц маргаа үсгсэн байгаа байхгүй. Тэгээд ямар хууль одоо бүр үндсүүлийн цэц өөрийгөө шүүх гэж яриад байгаа. Шүүхийн үндсэн зарчим нь албан ёсоор хэвлэгдсэн хуулийг л хэрэглэн гэдэг залттай. Гэтэл хууль хэвлэгдэх битгий хэл эцсийн найруулга сонсогдоогүй улсын хурл дээр хилцэж дуусаагүй ерөнхийлөгчийн 2055 оног эхлээгүй байхад үндсүүлийн цэц маргаа үсгэсэн. Тэгээ яг энэ асуудлаар нь хууль зүйн байнгаараа ямар хариу бичиг явуулсан байх хэлэр хууль батлагдаагүй байхад үндсүүлийн цэц маргаа үүсгэсэн нь хууль бус байгаа учраас хууль бусын үйл ажиллагааг чинь бид сууль ясна гэж хүлээн зөвшөөрөх боломжгүй байна. Тийм учраас итгэл үсэн төлөөлөгч томилох боломжгүй байна. Та бүхэн энэ маргаа үсгэсэн асуудлаа дахин хэлцээд үндсүүлийн цэц тэр нь эрх нь байгаа хөөхгүй. Маргаа үсгэсэн асуудлаа дахин хэлцээд огноогоо өөрчлөөд одоо хүчин төгөлдөр хууль нь байна. Ерөнхийдөө чинь 2050 хугацаанд дуусчлаа. Хэвлэгдээ гарцсан байна. Хэвлэгдээ гарцсан байгаа хуулийн дээр нэг их маргаа үсгэж яана гэж болж. Тэгээ мэдээл гаргасан иргэдийнх нь та нар нэгэнт хууль батлагдаагүй байхад ямар хуулиар одоо үндэслэж цэцэд гомд гаргасан, цэцгийн гишүүд ямар хуулийг үндэслэж маргаа үсгэсэн гэсэн чинь хэвлэлээр явсан одоо хэвлэлээр бичигдсэн текстүүд болон өргөн барьсан төсөл гэж ярьж байгаа юм. Монголд анх удаа батлагдаагүй хуулиар маргаа үсгэсэн цэцгийн ийм шийдвэрийг улсын хурлаар яаж хэлцв? Уул бол нийтлэг төлөөлөгчөд томилоод маргаанд оролцох хэрэгтэй байсан. Одоо тэгэд энийг нь хууль ёсны гэж үзээд улсын хурл энийг нь хилцсэн юм уу? Тэг яах юм? Би бол энэ дээр нь одоо хууль зүйн ямар нөхцөл байгаа юм бэ? Одоо цэц чинь орж ирсэн дээр тайлбар хийхгүй.